байна уу? Байна. Оо сайн байна уу? Амар жаргалтай яри. Яа. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За, тэнтэйг өдөр нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Тэгэхээр өнөө мөнд танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе. Оо, за баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр бас баяр нэмж даваан юм гэдэг хүнээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа маа. За, баярлалаа. Тий, илгээс мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээвэн сонсох боломжтой байна уу? Боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны мөн амар жаргалтай, энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоо одоо шинэ хүн болон мэдээлж, олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн мэндийг чамдаа хүргэж байна. Хүсэл мөрөөдлөрөө жигөөрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр билэглэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээр гэрэлтүүлж гээгүүлж яваарай. Амар жаргалтай хайртай шүү. Төрс өдрийн алхалан баярын мэндийг хүргэе гэд дуучин жавхлангийн дуулсан чи бидэн хоёр хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа маа. За байла. За ойла тань зориулсан дууг сонсоод иргэд холбогдё. Та уцаа битгий салгараа. За. За. Чи бидэн хоёрыг тэрэлдэн учирхаад жаур хургаж биш үргэж байсаа. Чи бид хоёрыг тэрэлдэн учирхаад цас царцж биш хайлж байсаа. Ставчтыч биш саруулсач байсаа Чи бид хоёрыг тэрэлдэн учирхаад Очлон уйдхарлаж биш тайлгаарч байсаа Чи бид хоёр хүнээд олж ханьсаа Хүндүр уулстай цэлгэр уужин тоостай сэжин сүлдний орнд сухтаданда андарна цагаан олж учирсаа чи бид хоёр цайга хувааж уусаа цинхэр дэвэртэ цэцгэн дэвсгэрдэ цэнгэлийн өргөөндөө жаргалтай хөрмөлсөө чи бид хоёр хүнээд олж ханьсаа
Өнөөдөр төрсөдөрөнд дохиож байгаа амар жаргалда төрсөдөрийн баримтын хургийг хартаа шүү гэд давааны мас нэлгээс өндөч тэгээ бид дөнгөц сая хургаж дууслаа. Эргээд амар жаргалтайгаа холбогдъё байна уу? За. За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдхийн энэ хүмүүс танд бас давааны юмдаа хандаад хэлэх үг байгаа болоо. За, үнхээр их баярлалаа. Гинтийн баярлалаа. Бүр хийх үг багтахгүй байна. Хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Төрийнхөө цааштай амдрал бас аз жаргал энэ урвагийн хамгийн сайхан мөгдөг үсэ амдрал нургаж аз жаргалаар дүүрэн байг. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За, баярлаа. За, баярлаа баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.